хуур зөрчсөн, хулгай хайсан, хумсалсан иймэрхүү зүйлүүд бас л ингээд дагаж орж ирээд байна. Хууль зөрчиж байна. Тэгэхээр энэ эрүүл мэндийн даатгалын байгууллагын харьяалал, тэгэхээр засгийн газрын гишүүдээ сонсолт. Сонсохгүй бол тэгээд ерөнхий сайдын дангаараа бүх ажлыг ганцаараа хийгээ явах хэрэгтэй шүү дээ. Тэгэл чин зөрг сайд нь эрүүл мэндийн даатгалаа алтчаал бухимдалд явах юм. Кабинетийн зарчим гэж ам нь хамхаа хэвээр хэвээр. Хууль зөрчиж байна. Хизээ багцлаад санал нь хураадаг байсан юм би. Нэг нэгээр нь детальч шага зүйл заалтын тоогоор наривчиж таслац цэгээр нь хилж жагаад баталдаг шүү дээ. Уруу ташаа мэдээл явчих шиг боллоо. Энэ өмнөх засгийн газрын 55 асуудлыг тавьсан гэдэг. Өгүүлтэ өнөөдрийн танай засгийн газрын оруулж ирсэн санал. Энэ төсөв дагалдуулж бэлэн мөнгө тараа гэсэн энэ тэнэглэлчин сөрөг хүчин дээрээс нэмэх нь Монгол Улсын ерөнхийлөгч эдний зөв шүү дээ. Одоо дээрээс нь эрүүл мэндийн даатгалын санг хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамнаас нь салгаад эрүүл мэндийн яамд харьяалуулж өгнө гэд. За энэ дээр нь эрдэнэ дарга бас асуудалд ажил хэрэгч нөгөө талдаа бас ус төр хийх үүднээс хандчлах. Тэгээ энэ засгийн газрын төсөв дагалдуулж барьсан санал нь ч нэг тэнэглэлийн шинч чанартай